Бидний студид нэгэн мундаг хүндтэй ийм эрхэм ирсэн байна. Тэгээд яг маш олон залуучууд хүүхдүүдийг бас зүв зүйл рүү урайлаад бас бэлтгээд явж байгаа. Монгол улсын Гавьяат багш оюун ухааны Монголын оюун ухааны академийн захирал Хатан Баатар гэж эрхэмийг урьж байна. Сайн байна уу? Сайн байна уу? За тийшээ суугаарай. Тийм хурлын ширээ шиг л байна. Тэгээ одоо таныг байцсан да. Манай хэвлэлийн баг хурл тартай морил. За таны ажил сайн явж байгаа гэж найдаж байна. Тэгээд сүүлийн үед дулмал их байнгын л ер нь амжилттай байх юм даа. Тэгээд таны бэлтгээд оруулсан тий тэмцээнд оруулсан энэ шавнарч одоо нэг тэмцээнээс нэг шагнал аваад зогсохгүй юм. Ягаад ч юм олон олон шагнал 9-10-аар нь аваад байдин тий. Тэгээд мэдгүй би бол бас л хүүхэд ахуй цагаас л Хатан Баатар гэж нэрийг бол оюун ухааны академи гэдэгтээ салшгүй холбоотой сонсч өсч одоо ирсэн. Тэгээд та сүүлийн жилүүдэд ер нь одоо манай энэ яг энэ таны өдөртөө даваа явж байгаа энэ салбар тий хэр хөгжил дэвшилтэй байна. Тэгээд ер нь цаашаа ер нь тренд нь юу байна гэдээ яриад эхлүүл яаж юм. Мөн юуны төрөнд Гавьяат багш басанд нь баяр хүргэе. Баяр хүргэе. За Монгол оюун ухааны академийн хувьд анх үүсгэх байгуулсан гол шалтгаан бол тухайн үед тухайн үед бол яг өөрөө ганцаар оюутан байх үедээ тэмцээн уралдаанд оюуны спортын тэмцээн уралдаанд оролцож ирсэн үе байсан л да. Тэгээд сургуулаа төгсөж ирсэн. За тэгээд яг хуулийн мэргэжлээр ажиллах уу эсвэл одоо яг миний амжилтыг давах энэ хүүхд залуучдыг бэлтгэх үү гэдэг юм сонголт байсан. Тэгээд за ямар ч байсан оролдоод үзье. Фейлд хийм бол тэ амжилтгүй болох юм бол мэргэжлээр ажиллах юм байна гэж үзсэн. Тэгээд төд төлөв жилийн дараа гэхэд анх багаараа оролцож дэлхий аврагт хүрэл медаль хүртсэн. Тэгээд энэ зүйл рүүгээ одоо боловсролын салбар, спортын салбар руу тэгээд нэвчүүлт орсон гэсэн. Тэгээд ер нь бол яг анх яг энэ спорт талаас нь бол сонирхож ороог үзсэн л да. Юу гэсэн хэр одоо хуулийн сургуулийн оюутны хувьд бол унших материал маш их тэг. Тэрийгэ тогтоон боловсруулах хэрэгтэй үедээ санах буюу одоо шалгалтын дээр өндөр оноо авахтал гол зорилго болгож анх хичээлж байсан. Тэгээд а энэ хичээлсний үр дүнд одоо маш гайхалтай юм үр дүнгүүд гарч ирсэн л дээ хичээснээр. Тэгээд цаашлаад яг олон улсад өөрийгөө нэг сорж үзэх зүйл юм байна гэдэг. Тэгээд тэмцээн уралдаанд орж ирсэн гэсэн үг. Тэгэхээр бид нар хамгийн гол нь одоо өнөөдөр үйл ажиллагаагаараа юу хүрэхийг хичээж байна гэхээр хүмүүрт одоо нэг сурах юм хэвшмэл ойлголтыг л өөрчлөхийг хүсэж байгаа. Сурах арга барилыг эзэмшүүлэхийг хичээж байгаа. Бидний тарих хэрхэн ажилтгүй хүн болгоны хувьд хүлээж авах чадвар харилцан адилгүй гэдэг тийм. А гэхдээ оюуны нөөц бол хязгааргүй гэдэг хүмүүрт. А хамгийн гол нь тэр зөв арга барилыг сурж авах нь чухал байна. Тэгэхээр энэ сурах арга барилыг эзэмшүүлэх дээр л энэ бүх үйл ажиллагаа явж. А тэгэхээр эрхэм зорилгын хүрээнд мөн ялгаагүй үнэгээд байгаад оюуны спорт энэ олон төрлүүдийг бас бид нар дотооддоо хөгжүүлээд явсан. Тэгэхээр өнгөрсөн цаг хугацаанд бид нар зөвхөн Монголдо гэхэд нийтдээ 145 тэмцээн оюуны спортын тэмцээн олимпиадыг зохиосон. Ой тогтоолц, цээж бодолт, хурдан уншлаг, спорт өнгөрүүлэн шоу тий оюуны зураглал гих мэт л одоо олон төрлөөр. За ингээд нийтдээ давтагдсан тоогоор 24,000 гаруй хүүхд залуус ахмад үеийнхээ амрагдсан байна. Хамгийн залуу тамирчин нь бол одоо 2 настай, хамгийн ахмад нь 73 настай. Тэгэхээр одоо энэ оюуны спорт яг энэ зүйлд бол насны хязгаар байдгүй нь бас гайхалтай зүйл дээ. За ингээд одоо шигшээ бага бэлтгэн мэдээж одоо олон улсад өршөлдөх ёстой. Ингээд Англи, Америк, Герман, Швед, Япон, Солонгос гэд дэлхийн олон 10 улсад болсон нийт 63 тэмцээнд баг тамирчдаа бэлтгэн оролцуулсан байна. Одоо ингээд 117 цом хүртэж 1208 медаль хүртэж. За ингээд одоо тамирчид маань Гиннес дэлхийн олон дээд амжилтыг эзэмшиж байна. Тэгэхээр яг нь тэмцээнд ингээд оролцоход одоо жишээ нь дэлхийн аварга 500 тамирч өрсөлдөв гэхэд тэр 90 багц медалийн төлөө өрсөлдөж байна тий. Одоо баг нас өсвөр наснд урагшдгээд 30-30 медаль. Тэгэхээр одоо бид нар очиад 90 медалийн сая өнгөрсөн жилийн дэлхийн аварга дээр бид нар 54 медалийн сая хүртэж ирлээ л дээ. Тэр 54 гэдэг чинь. Тэр 36 медалийг л бид нар бусад улс болон тамирчдад үлдээсэн байна гэсэн. Тэгэхээр яг ингээд олон медаль аваад ирэхээр зарим тохиолдолд үн цэнгүү юм шиг харагддаг. Очсон болгонд ингээд медаль авчдаг юм байна гэдэг ойлголт биш гэвч тийм биш те. Энийний төлөө зөвхөн нэг медалийн төлөө 500 тамирч өрсөлдөж чинь гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бас тухайн үед бас боддог ус бид нар явчаад хориул очиад за бүр нэг медальтай ирэх хэрэгтэй байсан юм уу? Одоо энэ ил үн цэнтэй гэдэг юм те. Зүгээр хоорондоо тэгж ярилцчихсан үе байсан та зүгээр хоор маазраад. Тэгвэл яг хуу бидний одоо хийсэн зүйл бол Монгол хүнд бас оюуны потенциал одоо зөв системтэйгээр хичээлээ суралцаад тууштай байж чадах юм бол бас
гайхалтай үр дүнг харуулж болох юм байна гэдгийг л одоо үйл ажиллагаагаар хамт олон маань харуулчих. Тэгээ одоо бид нар бол мэдээж бас давхар соёлын ажлуудтай чинь одоо олон улсын маш олон орнд телевизийн том том шоу нэвтрүүлгүүдэд бас амжилттай оролцож байна. Сүүлийн оролцсон бүхэл шоу нэвтрүүлгүүдэд бас даалгавраараа 100% амжилттай бүсдгээд ингэж явж байгаа. Тэгэхээр одоо бол яг бид нар мөн ялгаагүй одоо хамгийн гол ажил маань энэ 8 сард болох оюуны наадам 2023 гээд жил бүр зохион байгуулдаг энэ тэмцээн маань болох ч байгаа. Тэгэхээр энэ дэр 6 том тэмцээний одоо финалийн шалгуулалтууд явагдана. За урьдчилсан шат 4000 гаруй хүүхд залуус ахмад үеийн орондоор оролцоод одоо финал 750 тамирч үлдсэн байгаа. 6 төрлийн том тэмцээнд. Тэгэхээр одоо энэ энэ тэмцээний бас бид нар хийх гэж байгаа. За энэ дэр гайхалтай. Одоо ганц Монголд эхэлтгөө. Одоо нөгөө Монголын оюун ухааны академи харьяа сургуулиуд аягөх байсан тийм. Бид нар маань одоо бүгд франчайз болоод тус тустай явж байгаа хэрэг. Монголоос гадна яг нь Монгол хүний оюунаас гарч байгаа энэ шинэ бүтээл энэ зүйлүүдийг олон улс руу чиглүүлэх зорилгоор бас их ажиллаж байгаа тийм. Энэ талаас бас. За одоо бол Монгол оюун ухааны академи маань хуучин бол яг л одоо Улаанбаатар хотод ганц хоёр салбар дээр төвлөрөөд илүүдлэх үр дүн гаргана гэдгээр 7 жил ажилласан байна. Тэгээд үрдүн бас гарсан учраас дээрээс нь зөвхөн одоо Улаанбаатарын хүүхдүүд бус тэ орон даяар өргөн нээхийг хүлээж байгаа 1000 хүүхдүүд байгаа. Тэр хүүхдүүд рүү бас хурж ажиллахын зүйтэй байна. Тэгэхээр энэ дундаас хамгийн зөв систем юу юм бэ? Яг харахгүй франчайз энэ систем байсан. Тэгэхээр энэ дээрээ тулгуурлан бас ялангуяа 20 онд бол нэлээд судалгаа хийсэн. За ингээд франчайз систем нь маш амжилттай хэрэгжиж байгаа. Одоогор Улаанбаатар хот болон 18 аймагт одоо 40 салбарт одоо 8 дотор нь одоо жилдээ 8000 хүүхэд одоо энэ сурах аргаарлыг эзэмших цаашлаад одоо оюуны спорт хичээллэг энэ боломж нь бүрдээд ингээд явж байгаа. Тэгэхээр одоо зөвхөн спорт талаас ярихад одоо сар бүр 1000-аас 1500 хүүхэд залуус улсын чансанд оролцдог болсон байна. Энэ бас бидний хувьд бол маш том дэвшил байна. Тэгээд 9 сараас бол одоо бидний одоогийн ажиллаж байгаа энэ вэбсайтууд сайтууд ажиллагаанд орчвол багт орон даяар сар бүр 5000 тамирчин хүүхд залуучууд одоо ордог өрсөлдөг ийм болох юм боломж байна. Тэгээ бид нар мэдээж бидний алсын хараа бас арай өөр төвшөнд одоо гарч байгаа учраас алсын хараа ч гэсэн өөрчлөгдсөн. Дэлхий биднээс суралцсан гэдэг сайхан үг одоо энэ гурвыг сонсоод одоо урам зоригтойгоор босч ажиллаа хийцгээд үлсэн байна шүү дээ. Бид чинь дэлхийгээс гацрахгүй гэдэг үйлс чи одоо дэлхий биднээс сонсоо. Тийм. Тэгэхээр яг боловсролын салбарт бас гадны нэгч гэсэн хүүхдээ одоо бидний боловсруулсан хөтөлбөрөөр суралцсан гэдэг бол бидний мөрөөдөл биелнэ гэсэн үг байна. Тэгэхээр энийг бас бид нар хийх чинь нэлээд баггүй хугацаанд явж байна. Гэхдээ мэдээж амаргүй дав байгаа байдаг байсан. За ялангуяа одоо технологийн хувьд те ялангуяа бүх хөтөлбөрүүдэд програмжуулах софтвер те аппликейшн тэр програм хангамж тэр бид нар одоо 3 жил орчмыг зарцуулж одоо суурин бүх зүйл нь одоо ингээд тавигдсан байна. ERP систем нь бэлэн болсон байна. Бүх хөтөлбөртэй холбоотой програм хангамж аппликейшнуд маань бас бэлэн болсон байна. Ингээд одоо тун утгахгүй ер нь бол олон улсын салбарууд нэгдэд явна. Туршилтаар 4 улсад маш амжилттай явсан. За нэг улсад нь хүртэл одоо суралцагч нь одоо тухайн улсын авиаслаг руминчуд гэдэг энэ нэвтрүүлэгт хүртэл ороод голден базар буюу алтан базар авсан. Тухайн улсын иргэнэлтэд тийм. Тэгэхээр энэ нэгчлээ одоо ингээд бидний туршилт 4 улсад хийсэн туршилтууд маш амжилттай болсон байна. За одоо бидний одоо ялангуяа Америкт ихлүүлсэн компани бас санхүүжилт хөрөнгө оруулалтууд шийдэгдээд ажлууд явж байгаа. Тэгэхээр бид нар бас маш онцгой нэг төвийг франчайз системийг бас Америкт нэвтрүүлэх гэж байгаа. Ер нь бол эхлээд энд бид нар суура зөв тавьчих юм бол англи хэлтэй бусад улсууд болон бусад хэл рүү хөрвүүлэгдэн өөр Ази орнууд те Европ орнууд руу ч гэсэн юм гарах юм боломж нь үрдэж байгаа. Тэгэхээр давхар одоо энэ сургалтын төвийн онцлог бол технологийн шийдлийг бид нар оруулж өгч байгаа. Маш гоё те entertainment байдлаар зөвхөн хүүхдүүд танхимд орж ирээд багш хичээл заагаа самбар дээр заагаа зогсдог биш. Ер нь бол одоо entertainment байж иж хүүхдүүд маш гайхалтай суралцсан те. Тэр нөгөө хүүхдүүдийн ч гэсэн ингээд анхаарал сарних тэр юм ин хадгалаад аваад явчихаг. Тэгэд таны яриаг сонсоод тахлаар та айгу гоё хоолот гоё ярих юм аа. Тэгэд бид нэр бол энэ одоо цаг нэлээд баг байгаа. Энэ нөгөө нэг бидний энэ хөтөлбөрийнх нь онцлог. А дараа бид бол нөө подкаст хэсэгтээ болох юм. Тэгэхээр тэр үеэрээ бас таныг дахин зочноор ураад бүр илүү дэлгэрэнгүй ярилцъя гэж хүсэж байна. Тэгээ надад нэг сүүлийн нэг асуулт байна. А саяхан бас манахаар орсон зочин Монгол улс бол боловсролын философи тодорхойлоогүй гэж хэлжсэн. Тэгээ яг та энэ дэлхийд Монголынхаа нэрийг гаргаад явж байгаа. Тэгээ дээрэс нь оюун ухааны академи. Ингээд
энэ чинь бас боловсролын чиглэлийн юм хүн учраас таны бас энэ тал дээр ямар үзэл бодолтой байдсан бол гэж асуух хүслээ. За тэгэхээр одоо л бид нар яах аргагүй боловсролын шинжилгээ гэх юм уу реформ гэх юм уу реформ бол одоо үг үндсээрээ бид нар бүх нийтээр нэг зүг рүү харж иж хийх ёстой зүйл болж байгаа юм тий. Тэрнээс одоо шинжилгээ гэдгээрээ магадгүй хийсэн зүйл зарим хүнд одоо таалагдана зарим хүнд таалагдахгүй тэгэл ингээд яг л бид нар тогоондоо байх гад байгаа. Тэгэхээр бид нар мэдээж одоо 16-20 онд би бас яг боловсролын ам дээр сайдын зүйл дээр байсан дотор нь байсан боловсрол манай систем хэрэг байна тий. Энд дэр мэдээж хувийн хавьд бол маш хангалтгүй гэдэг дүнэлтийг бол хийжсэн. Тэр энэ зүйл дээр мэдээж өөрчлөлтүүд хэрэгтэй. Ялангуяа реформ гэдэг утгаар. Тэгэхээр хамгийн гол зүйл бол одоо сөө буюу сургууль өмнөх боловсрол болон баг боловсрол дээр нь бид нар онцгойлон анхаарч чадах юм бол тий сурах арга барилын эзэмшүүлэг бий даах чадвартай тий за хүмүүжил төлөвчлөлт нь бол мэдээж энэ дээр давхар яригдаад явна. Энэ дээр бид нар онцгойлон анхаарч чадах юм бол цаашлаа дунд сургууль ахлах сургууль за ирээдүйд одоо ажил мэргэжлээ сонгох гэсэн сурын зүв тавигдах юм байна гэж хардаг. Тэгэхээр бидний хувьд бол ялангуяа энэ баг сургуулийн өмнөх боловсрол баг боловсрол дээр бас бүх тийнд нийтээр тий өмнө хэлж байгаа. Нэг жишээ дурдмаар байгаа. 19 онд бид нар зөвхөн хурц сэжлүүлэхийн сургуулиндаа 341 хүүхэд авч ирсэн. Тэгэхээр 5 цагийн дотор үржүүлэхийн хүртэл бүгд сураад төгсөж байгаа. Тэгэд бид нар яг нөгөө яг тайлан гарч байгаа статистик гарч. Тэгэхэд энэ дунд 26 5 дугаар ангийн хүүхэд 59 4 дугаар ангийн хүүхэд 80 гаруй 3 дугаар анги үлдсэн 2 дугаар анги. Гэвч үржүүлэхийн үрдийг 2 дугаар ангид үзэхэд 2 3 4 5 гэд 4 жил болоход энийгээ сураагүй байх гэдэг бол энэ хүүхэд цааш хичээл дурлах уу математикт дурлах уу тий. Тэгэхээр энэ бол бас мянган мянган хүүхдийн төлөвлөл байгаа байхгүй яг энэ суралцж байгаа. Гэхдээ 5 цагийн дотор яаж ингэ сураад вэ? Тэр тэгштэг л бодох, өгүүлбэртэй бодлого бодох. Энд маш их цаг хугацаа хэдэн сарыг зарцуулдаг энийг ойлгуулах юм. Тэгвэл бидний хамгийн сайн хийж чадж байгаа зүйл манай хамт олонний сайн хийж чадж байгаа зүйл ямар ч төвхтөө сэдвийг маш ойлгомжтой болгож нөгөө төрүн хэсэг интертейнментэд сонирхолтой хөгжилтөө тэр талаас нь хүмүүст тайлбарлаж анхаарлыг төвлөрүүлж чадах сэтгэлийн тогтоож чадж гин гэдэг нь том даваа бол. Тэгэхээр энэ зүйл рүүгээ бид нар одоо онцгойлон анхаарч академик боловсролын энэ бүх сэдв хөтөлбөр рүү орж эхэлсэн гэсэн үг. Менделеевийн үйлг систем тий тэр бүх үйлг системийн дистуар масс валентиг ердөө 60 минутын хугацаанд ойлгож тогтоож чадж чинь тий. Тэгэхээр бид нар энэ дээр одоо илүү энэ сэдвүүдийг хэлбэршил ойлгуулах суралцах тэр хэвшмэл ойлголтыг л өөр талаас нь бид нар бүх нийтэд таниулах энэ ажил руу бас орно. Тэгэхээр мэдээж өөрчлөгдөх ёстой. Яахаар өөрчлөгдөх зүйлс маш их байна тий. Тэрнээс одоо номын хавцснууд өөрчлөгдөв, доторх хэдэн зураг өөрчлөгдөв, хэдэн сэдвүүд хойно урд ордог. Энэ байдлаас одоо бид нар өнөөдөр тодорхой хэмжээнд татгалзах ёстой болов уу гэж бодож. Энэ бол системийн бас асуудал ба тэрнээс багш одоо бол багш нарыг бол үнэхээр хүндэлж байгаа. Нэг багш 50 хүүхдөч, 60 хүүхд яаж энэ хүүхдүүд заагаад ингэж ойлгож. Энэ бол гайхалтай Монгол багш нар. А гэтэл одоо гэхдээ энэ бол нэг хүн нэг багш бол 60-д хизээш хүрч чадахгүй тийм. Тэгэхээр энд бас системийн асуудал бас реформ хийх хэрэгтэй. Энд дэр бол баярлала танд. Маш гоё. Дараа бүр дэлгэрүүлээд нэлээ ярилцсан юм байна. Тэгээд таныг манай студид зорин ирээд оссон. Гоё яриа халуунд нь өрнүүлсэнд баярлала. Тэгээд цаашдаа бодж төлөвлөж байгаа бүх ажилд нь амжилт хүсье. Тэгээд Монголын нэрийг дэлхийд гаргадаг дүргэлж талархаж явдсан шүү гэдгийг бас энэ завшааныг ашиглаад хэлээд бүх хүмүүс бас ингэж хэлхийг хүсэж байгаа. Тэгээд гавьят багш болсонд нь дахин баяр хүргэе. Яа харахгүй болох ёстой юм гэж боддог. Тэгээд за маш их баярлалаа. Цаашдын ажил бүр илүү өндөр амжилт хүсье. За маш их баярлалаа. Та бүхний ажилд амжилт хүсье. За.